За сайн бацгаана уу? 8 сарын 20-ны өдөр мэндийг хүргэе. Хүмүүс энэ өргөс тийм ихнээ. Өрийг яаж авч чадах уу гэдэг аюу хасаасан билсэн. Өргөс тийм ихээ ингээд мөчрөдэр нь ийм гоо шар болгоод. Бүр ийм шав шар болоод ирэхээр нь зэрэг үрийг авч. Хатанд бүр ингээд шар болоод өөрөө унаад ирвэл бүр сайн. За энэ миний тарсан хэмх болвол ийм 20 см урт дурагдаг. Тань ягаад ийм био эко ийм өргөс тэмх байгаа. За би энийг өөрийн авах гад ингээд мөчтөр нь шаарлалцсан байж байна. Ийм шаарлалсан. Хамгийн урт нь 20 см болно. За доо талаа уг нь энийг ингээд өргөс тэмхэд дороос нь ингээд хэмхэ аваал сойлгоо доош нь буулгах хэвээр тэгээ би буулгаагүй. Ингээд дээш нь гаргачихсан энэ нөгөө сарвч болохоор эн тал нь онгорхой юм гадаа юм сарвж исэн болохоор дуулгаагүй гаргацсан. Одоо тэгээд дээрээ өргөс тэмхээ өгч байна. Дээрээ ингээд өргөс тэмхээ өгөөд эхэлсэн. Дараа болохоор ингээд шарлуулаад даатлах нь авахгүйгээр ингээд тавхандаа одоо био эко өргөс тэмхний үр явуулах санаатай. Тэгээд ингээд дарна өргөс тэмхээ шарлуулад мөчрөдөр нь юм гоё болгож чинь. За одоо тэгээд цөмөр яаж нээгээ? Өргөс тэмхнээ үрийг авах вэ гэд би тавхын тааруулъя. Ийм. За одоо цөмөр эндээс нёгийг сонгож аавна. Алийг авах вэ хөө гэд сонгож аваад хэмхэмээ нараа ингээд дээш оргцсан байгаа. Дээшээс гараад доош нь сойж уяг болохоор ингээд дээрээ ингээд хин өргөс тэмхээ өгөөд ингээд байж байна. Энд холоо мэн сайхан ургаж байгаа энд нөгөө шар нүдэнхэн яаны сүхрийн гэтэн лайл маань юм гоё ургаж байгаа тамаад минь. За одоо эндээсээ цөмөр сонгож аавна. Алийг авах вэ гэдгээр энэ арай гоё юм аа тий. За төгөл цөмөр энийг авъя. Энэс жоох ногоон тойотой байна уу тий. Наа жоох ногоон тойотой юм шиг харагдчихээн. Энэ болохоор битүү юм биш, битүү шар байна. За энийг авъя цөмөрөө. Ингээ хайчлаад авчихна. Энэ одоо өөрөө унвал бүрсэн. Шарлаад ингээд унах юм бол бүрсэн. За одоо энийг цөмөрөө дундуур нь хуваагаад голоор нь хуваагаад тэгээд үрийг хаалбгаар хусаад авна. За 20 цаг 40 болж байна. Тэг нөгөө энэ нөгөө дээр нь ингээд алюминий мод байгаа болохоор энэ жоох харанхуй байна энэ хэсэг мэн. За тэгтээ болно. Ингээд би энэ давцсан байгаас энэ хараа ингээ голоор нь хуваагаад. За тэгээд ингээд үрийг наваад ингээд дараа усанд хийсэн ингээ шүтсэн гадаа шүтүр дээрээ ингээ дээрэс нь гоожуулаад тэгээд ингээ сах угаалчих үрөө хусаж аваад дээрэс нь тэгээд хараа ингээд дэврэ гоожуулаад ингээд усангээр ингээд тунаад ирэхээр усныхаа энэ дээр ингээд хөвөд байгаа энэ нь бол чанаргүй өрнөд гэсэн үг энэ өрнөд нь. За энэ чанаргүй өрнөдөө болохоор юм хийгээд авчихна. За би энд нэг юм тал байна. Бок үрэ гоё яах гэж ашиг шүү дээ. Энд харанхуу болохоор юу яахгүй юм аа тий. Та нарт мэнсэ харагдаж гэнэ үү ингээд үрэ авчихна.
Энэ хэрэггүй өрнүүд дээр нь ингээд байгаад байгаа өрнүүдээ аваад тэгээд дараа нь доор нь тунаад үлдсэн өрнүүдээ энэ одоо шүлтэрээр шүгээд авчихна. Энэ дээр ингээд хөвж байгаа өрчин нь болохоор орохгүй гэсэн үг. Тэгвэл одоо энийг ингээд усан дээр барихад аянда энэ чинь өөрөө энэ орохгүй өрнүүд чинь өөрөө ингээд орсчихдээ доо. Аринхгүй савн тэгээд ингэж урсах юм байна. Тэрнээс энэ нэг доторн дахиад юу тавьчихсан болохоор сайн болохгүй. Тэгвэл савнтай энэ доотлихын савраа шууд хийгээд тэгэхээр аянда энэ дээр байгаа өрнөд ч усгоожуулаад ирэх хэрэг. Ус нь саваад өөрөө тасархаар тэгээд цог урсчихна. За бидэтлах нүрнүүдийг бүгдээ навчлаа. Дээр нь хөвжөөс өрнүүдээ. За одоо энэ өрчин яг жинхэнэ одоо эргэжэл ургах өр би ийшээ гэрэлтэй газар нэг татсан тараасаа гэрэлтэй газар гарч байгаа. За ингээл хараа. Ингээл гоё. Одоо энийг нөгөө хатагч надаа би өнөөдөр тавхын тэр хатагч харуулсан шүү дээ хийсэн хатагч. Энийг ингээд нөгөө хатагчин дээрээ цаасан дээр шинэлгээ тавиад хатаачна. Бэлцгэнөр мэлцгэнөр энэ ахаад нэг угаагаа цэвэрлээд цаасан дээрээ энийг аваад тавихтаа эвтэйхэн шиг тэрнээс нь салгаад нэг нэгээр нь аваад цаасан дээрээ тэнэлгэж тавиал. Тэгэл хатаачнтай хийгээл хатаагаал. За ингээд би та бүхэнд өргөчлөө эко био ийм үргэсдэх юм ихний үр явуулахар ингээд айвуух өргөс тэмхэн ингээд шар болгоцсон байгаа. За та бүхэн бас за энэ нөгөө үрийн нацны дараа гарсан энэ хэмхээ та бүхэн ингээд голын сайхан цэвэрлээд хайслаад хэрчээд тэгээд холоотойгоо ингээд шараад идэж болно. Масахтай шарж идэж болно. Салат идэж болно. Дарж болно. Даршилж болно. За тэгээд би энэ жил ийм эко био хоёр төрлийн ийм лайл тарьсан байгаа. Энэ бүр арай бүдүүн тэр том нь. Энэ нь болохоор энэ 20 см-тэй ийм өргөс тэмх байгаа. За ингэ эргэжл та бүхэн өргөс тэмхнийхээ үрийг сайхан тариад аюун их ургац сураагаад тэгэд үрээ аваад улам олон болгоод тэгэд Монгол өргөс тэмхний сорт тавлаарай. За энэ тэгээ өргөс тэмхэндээ та бүхэн нэр өгөөрэй. За баярлалаа. Ингээ та бүхний ургац их талаа дамжилт хийсэн.